Сайн байна уу? Эрцгээ суугаас мэдчилж байна. Орчуулан хүргэж байна. Авахгүй ухаанаар хандна уу? Өнөөдөр бид нарциссттай муудалцахгүйгээр хэрхэн ярих талаар ярилцах болноо. Үнийг эхлэхээс өмнө нарциссттай ямар зорилгоор харилцахыг хүсч байгаа эхлээд бодох хэрэгтэй. Бидний зорилго бол тэмцэлд ялах биш. Нарциссттууд харилцан яраг тэмцэл гэж ойлгоод зөвхөн ялалтанд анхаарлаа хандуулдаг бол үндэ бид яраг тэмцэл гэж бодож болохгүй. Харин бид яриа хэлцээг өөрсдийн бодол санаа өсөлтөд хуваацдаг энэ наримтлын газар гэж бодох нь зүйтэй. Бид эхлээд тэдний нэгэн адил яриа хэлцээг тэмцэл тулаан гэж үзэх шаардлагагүй гэдгийг санах хэрэгтэй. Мөн бидний мартаж болохгүй бас нэг зүйл бол тэд биднээс тис өөр сэтгэлзэн системтэй. Өөрөөр хэлбэл би ямар нэг зүйлийг хэлэх үед миний бодож байснаас тис өөрөөр тайлбарлаж болно. Тиймээс тэд таны хэлсэн үг бодож байгаа зүйлтэй санал нийлж, ижил зүйлийг мэдэрч, ижил дүгнэлтэн төрхийн тулд харилцан яриа өрнүүлэхийг та зорилгоо болгож болохгүй. Их сонирн байгаа үз, ярилцаж байж зөвшөлтсөл ойлголцол хүлээх хэрэггүй гэх юм. Тийм бол ярих ямар шаардлагатай юм бэ гэж асууж болно. Тийм ээ, нарциссттай бараг ярих шаардлагагүй. Хэрвээ та аливаа ажлыг дуусгахын тулд үнэхээр чухал мэдээлэл солилцох, эсвэл ажил хэрэгч яриа өрнүүлэх шаардлагагүй бол харилцан яриа өрнүүлэхгүй байх нь дээрээ. Гэвч та хизээ нэгэн цагт харилцан яриа хийх шаардлагатай бол өнөөдөр энэ бичлэгийн агуулгыг санаарай. Нарциссттай муудалцахгүйгээр харилцах 7 аргыг тайлбарлах болно. Өнөө хүртэл нарциссттай хэрхэн ярилцаж байснаа санангаа сонсоорой гэж үсэе. Хэрвээ та энэ талаар ямар нэгэн мэдэрсэн зүйл эсвэл сайн арга замыг мэдэж байвал сэтгэлээ үлдээнэ үү? Энэ нь олон хүн тустай байж болох юм аа. За эхэлцгээе. Нарийта муудалцахгүйгээр ярих хамгийн ихний арга. Дууны өнгө тайван, нүүрний хувирлыг төв сахих. Нарийн өнгөшлөлтөд дуу хоолойгоор ямар сэтгэл хөдлөлгөөр таныг удирдахыг хичээх болно. Тэд сэтгэл хөдлөлийн хувьд цочирдохгүй, мэдрэхгүй байх нь хүчтэй гэж итгэдэг. Энэ хүмүүс сэтгэл хөдлөлд автагдах нь хорвогийн хамгийн сул дорой зүйл гэж боддог. Дэлхий дээр сэтгэл хөдлөл шиг хэрэггүй зүйл байхгүй гэж тэд итгэдэг. Гэхдээ их инээдтэй. Үнэн хэрэгтээ хэрэг та үүнийг сайн мэддэг бол найр шиг сэтгэлийн хөдөлгөөнд амархан автдаг хүн байхгүй. Бусдын зусралтад амархан автаж өчүүхэн жижиг зүйлд ч уурладаг. Аливаа логикгүйгээр зөвхөн сэтгэл хөдлөлөөр нь дүгнэдэг хэрнээ юу хэлж юу хийж байгаа огт мэддэггүй хүмүүс. Тэд ямар ч логик учир шалтгаангүйгээр зөвхөн өөрийнхөө мэдэрдэг зүйлээр амьдрдаг атлаа. Өөрсдөө дэлхийн хамгийн ухаалаг хүн гэж дүгнэдэг. Зөвхөн зөв совингоор амьдрдаг амьттай маш ойр байдаг тул нөгөө хүний хэлсэн үгийн агуулгаас илүүтэй дуу хоолойны өнгө нүүрний хувирлд илүү эмзэг ханддаг. Та нохотой хайртай гэдгээ ууртай өнгөөр хичнээн хэлсэн ч нохой тань юу хэлж байгааг ойлгохгүй. Нөгөө тэгүр инээмсэглэнгээ занл хийсэн үг хэлбэл нохо маш их баяртай байх болно. Нарич бас тийм байдаг. Тиймээс бид тайван дуу хоолой царайны өвөмөр илэрхийлэлтэй байх ёстой. Итгүүлэх, давж заалдах, тайшруулах, ойлгохыг хичээх дуу хоолой бүгд нэмэргүй. Сэтгэл хөдлөлөөрөө уурлаж хаширч болохгүй. Инснэр та найргийн нүрэн дээрх ялсан инээмсэглэлийг шууд харах болно. 2. Эхний ээлжинд зөрчилчлөөс бууж өгөх хэрэгтэй. Хэрв таны найрыг басамжилж болох амархан бай гэж үтсэн бол харилцан зөрчилчл хизээч гарахгүй. Зөрчилчл байхгүй бол бид юунд найдаж ярилцах ёстой юм бэ гэж бодож магадгүй. Үзэл бодлороо зөрчилсөн гэдэгт бууж өгөөд харин түүний оронд бидний баримлах ёстой нэг чухал зүйл байна. Энэ өөрийн шийдэмгийн байдлыг хадгалах. Эцсийн хүртэл байр сууриа баримтлна. Бусад санаагаа ойлуулах нь таны ажил биш. Зөвхөн өөрийн үзэл бодолтой тууштай байж, хүчтэй байх нь бидний энэ яриандаа анхаарах хамгийн чухал зүйлээ. Та тэднийг итгүүлэх эсвэл өөрийн талд оруулах шаардлагагүй. Эрчлөөтэй шийдвэр гаргаж, үйл ажиллагаа явуулахын тулд тэднээс зөвшөөрөл авах шаардлагагүй. 3-дугаарт, тэдний нүүрний хувирал дуу хоолойны өнгө зэргийг үл тоомсорлох хэрэгтэй. Нарид амархан өртөг хүмүүс болон экоистууд нь энгийн хүмүүсийн нүд нүүрний хувирал, дуу хоолойны өнгө, дохио зангаа гихмэд ам бус хэл яраг сайн ойлгож чаддаг. Эдгээр давуу талуудын улмаас экоистууд бустай хамтран ажиллах бүрд бүх зүйл маш хурдан бөгөөд амархан урагшлахыг харж болно. Тэд нөгөө хүнийхээ хилээгүй зүйлийг ч ойлгож чаддаг хүмүүс учраас нэг юм гуйхад автоматар 3-4 зүйл нэмж хийдэг. Гэвч та энэ давуу талаа найрыгийн өмнө харуулахгүй тулд болгоомжтой байх хэрэгтэй. Нари бид хоёрын хооронд маш тузаан фильтр байгаа бөгөөд би зөвхөн харж сонсох ёстой зүйлээ сонгох нь зүйтэй. Хэр үнэхээр хэрэгцээтэй мэдээлэл биш, ажил хийгээд хэрэг болохгүй зүйл бол та үл тоомсорлож,
Өйн хүн зүгээр хэрэггүй дэмий зүйл хэлж байна гэж бодорой. Энэ нэхэндээ амаргүй байх болно. Гэвч та найрыгийн сэтгэл зүйн талаарх мэдээлэл мэдлэгийг хоригдлуулах тусам энэ арай хялбар болохыг мэдэрнэ. Дөрөвдүгээрт, хүлэн зөвшөөрдөг хүслээ орхих хэрэгтэй. Миний хэлэх үг, бодол санаа, сэтгэл хөдлөлийг минь байгаар нь хүлээж аваасаа гэсэн бодлосоо салах хэрэгтэй. Энэ тэдний хувьд боломжгүй зүйл. Бусдын өмнө маск зүүхээр өөрийгөө сайн хүн мэт харагдуулна. Харин маска авсны дараа тэдний хувьд боломжгүй зүйлээ. Таны өөртөө итгэлтэй, чадвартай, дүр төрхийг жаахан ч гэсэн харж чаддгүй хүмүүс юм аа. Тэд чиний өөрөө байгааг чинь үл тоомсорлож, аль болох гутаахыг хүснэ. Тиймээс би хичнээн хэлсэн ч намайг хүлэн зөвшөөрөх үгийг хизээж сонсохгүй гэдгийг ойлгох хэрэгтэй. Түүний оронд үнийг санаарай. Тэд таныг хүлэн зөвшөөрсөн эсгээс үл хамааран, таны үнц нь өөрчлөгдөхгүй юм аа. Тавдугаарт, тэдэнд ойлгох гэж бүү оролд. Намайг ингэж хэлэхэд ойлгохгүй байна. Өөр янзаар хэлбэл ойлгох болов уу? А энэ бас нэвтрэлцэхгүй нь. Тэгвэл юугээр тайлбарлах вэ? Ямар жишээ авбал сайн ойлгуулах юм болоо гэж санаа зовох хэрэггүй. Ямар ч мэрхэн хүн ирээд дээд ухааныг номлосон ч тэднийг ятгах чадахгүй. Эдгээр нь бусдыг ойлгохыг хүсдэггүй, ойлгох хэрэгцээг ч мэдэрдэггүй хүмүүс. Бусдыг үл тоомсорлогч, өөрөө юу хийж байгаа мэддэггүй. Ямар ч асуудлыг мэдэрдэггүй хүмүүс. Ойлгоход бэлэн биш байгаа хүнд ойлгуулна гэдэг бараг боломжгүй зүйл. Үнэн хэрэгтээ нарциссуудын ойлгох чадвар хязгаарлагдмал байдаг. 6. Нөгөө хүн зөвшөөрч байж л яриа дуусна гэсэн томьёог орхих хэрэгтэй. Харилцаг санал нийлэхгүй байсан ч би хүссэн үедээ яриагаа дуусгаж олно. Найритай логикийн хувьд сайн зохион байгуулалттай яриа өрнүүлсэнтэй нийцүүц цэгцтэй дүнэлт гарна гэж найдах хэрэггүй. Нөгөө хүн хичнээн ницаасан, эсэргүүцсэн тийм гэж хэлээгүй олигтоосаа ойлгохгүй байсан ч би хэлэх зүйлээ хэлсэн бол тэгээд дуусгах болно. Хүссэн хариултаа авах гэж оролдохоо боль. Хэлэх зүйлээ хэлсэн бол түүгээрээ дуусга. Өөрийн бодол байр сууриа хэлээд дуусгах юм аа. Нөгөө хүн таны хэлсэн зүйлийг хүлээж авах уу, санал нийлэх үү, ойлгохыг хичээх хэсэг нь таны асуудал биш ээ. Мэдээж би биедээ бөмбөг өгч авалцах мэд, эв найртай хамтын ажиллагаатай яриа өрнүүлвэл үнэхээр сайхан. Тийм боломжтой байсан бол одоогийнхоос илүү сайн харилцаа би болох нь гарцаагүй. Гэхдээ үүнийг бас хүний харж байж хийх ёстой. 7-рт хэрв тэр миний бодолд дургүй бол энэ түүний асуудал. Миний бодол үзэл санаа таалагдана гэж битгий гордорой. Найр тантай адилхан мэдрэмж төрүүлнэ гэж хүлээх хэрэггүй. Тэгэхэр мэдээчийн хэрэг биширч магтаалын үг сонсоход бүрч боломжгүй зүйл. Тэд сайн зүйлийг харж таньж дүгнэх чадвар гэдгийг санаарай. Гахаараа сур шидэж болохгүй учир нь гаха үнцнийг нь мэдэхгүй учраас тэрээ. Үүний нэгэн адил найрын соёлтой хүмүүнлэг ухаалаг ярианы үнцнийг мэддэггүй. Гаханууд сувд гэхээсээ илүү шавар шахвайг илүүд үздэг тул түүнийг нь оролдох хэрэггүй. Хэдий чинээ хатуу хил хязгаар тогтоож түүнийгээ сахин биелүүлж буруу зан гаргахаас нь сэргийлэн төдий чинээ тэд таныг хүндлэх болно. Хүссэн болгоныг нь биелүүлдэг хүнтэй таарвал зан чанар нь мууддаг юм уу, яадаг юм бүү мэд. Өөрийг нь дуулууртай дагаж хүслийг нь биелүүлэх тусам дорд үзэж дээрлэх болно. Тиймээс тэдний өмнө уваагүй үйл гаргасандаа хизээч өөрийгөө буруутгах хэрэггүй. Эрүүл хүн анханасаа л нөгөө хүнтэйгээ хамтран ажиллах санаатай яриагаа эхэлдэг. Ийм хүмүүсээ бид тодорхой мэтгэлцэж болно. Өөрийнхөө бодлыг хэлж нөгөө хүн ч өөрийн бодлоо хэлдэг тул зохицуулах шаардлагатай хэсгүүдийг зохицуулж хоорондоо таарахгүй байгаа зүйлийг хүлээн зөвшөөрдөг. Нэг тал нь гонсох сэтгэл санаагаа шархлуулах зүйл бараг байхгүй. Нөгөө хүн баттай үнсэлттэй үг үйлдэлийг хэрэглэвэл бид аянда зөв харилцаж чадна. Гэтэл харилцагч маань үнэн худал мэддэхгүй үнсэлгүй үг үйлдэл хийх нөхцөл байдалтай тулгуурл бид эргэлздэг. Доктор Лес Картер хэлэхдээ үнэхээр төлөвшсөн хүн бол ямар ч бодлоонтой нөхцөл байдал сэтгэл хөдлөлөө сайн удирдах, бусдын үгэнд хувьсаж өөрчлөгдөхгүй байр сууриа хадгалж чаддаг хүнийг хэлдэг гэжээ. Жихэн мэрэгжилтэн бол бодлоонтой нөхцөл байдлыг аль болох саадгүй удирдах чаддаг хүн юм аа. Хүн бүр энэ ур чадварын замаар алхаж чадахгүй. Энэ бол дэлхий дээр нарцист байдгийг мэддэг хүмүүсэл алхаж болох зам юм аа. Нарцистууд ямар хорон мухай байдгийг, ямар сэтгэл зүйтэй амьдардаг болохыг ойлгосон хүмүүсэл хүний харилцааны жихэн мэрэгжилтэн болж чаднаа. Хэрв найритай харилцах харилцаанаасаа болж хүнд хэцүү байдал байгаа бол мэрэгжлийн тусламж авах нь дээр гэдгийг үргэлж санаарай. Хүн хоорондын харилцааны бүх асуудалтай шийдэгдээсэ гэж чин сэтгэлээсээ хүсэж өнөөдрийн бичлэгээ өндөрлөё.
Хэрв танд энэ бичлэг таалагдсан бол хайртай дотны гэр бүл, найз нөхөд сонсоосоо гэж хүссэн бүхий л хүндээ түгээгээрэй. Баярлалаа. Та цаг хугацаанд нь амьдралдаа хэрэгтэй бас сонирхолтой мэдээлэл хүлээн авъя гэвэл subscribe хий дарж миний YouTube сувд бүртгүүлнө. Мөн лайк дараад хэрэгтэй хүнд нь share хийж цааш түгээнө. Баярлалаа.